Залуу хатагтай ноёдын зуны сургууль 6 дугаар сарын 18, 7 дугаар сарын 2, 7 дугаар сарын 23-ны ээлжиндээ элсэлт авч байна. Эцэг эхчүүд залуу хатагтай ноёдын сургуулийн хөтөлбөрийг сонирхоорой. Хувийн зохион байгуулалт, эрүүл ахуйн болон орчны соёл, эко ногоон хүмүүжил, арчаатай байх, хэмнэлттэй амьдрах зэрэг амьдралын арга ухаанд хүүхдээ сургах хэрэгтэй шүү. 16 жилийн турш Монгол суртахуун эх оронд сэтгэлгээ, эмх цэгц, сахилга бат зэрэг эерэг зан үйл, зөв монгол хүн болж төлөвшөхөд хэрэгтэй чадваруудыг практикаар заадаг залуу хатагтай ноёдын сургуульд одоогоор 10 гаруй мянган хүүхэд суралцаад байна. Залуу хатагтай ноёдын сургуулийн үргэлжлэх хугацаа 2-7 хоног байдаг. Арх, тамхи, цахим донтолт зэрэг хор зуршлаас сэргийлэх, цагаа төлөвлөх, өдрийг үр бүтээлтэй өнгөрүүлэх дадлыг энд олгодог. Бүтээлч сэтгэлгээг хөгжүүлж, хаягдлыг баялаг болгох гар урлал, оёдол, хоолны технологийн практик хичээлүүдэд хүүхдүүд дуртай. Өсөлт түргэсгэх, нуруу сэрвэний бөхтөр засах сунгалтын дасгал, бүжиг, загвар өмсгчийн анхан шатны сургалт өдөр бүр ордог нь энэ сургуулийн онцлог юм. Насны байдлаар ангилж, өглөө орой хоёр ээлжээр хичээлнэ, хамтдаа ирвэл 10% хөнгөлөлтөөр дуулгая. Манай хаяг Тэнгис кинотеатрын баруун талд нарны тэтмийн хоёр давхарт